Залуусаа эй hey, залуусаа эй hey, залуусаа эй hey, залуусаа эй. Амьдрал өөрөөсөө юм Шананыхаа сайхан бүхнийг хар инээ жоохон заяаныхаа чиж байсан бич байсан чигээрээ уншаа бичгээрээ чи зураг амьдралын зургийг Нэгмэн чи дээрээ yeah. Амьдрах арга олдохгүй бол улсаас асуу. Амьдралд найз нөхдөд сайн бичлэхэн тусаа асуу. Ганц амьдрий тэг ихтэй сайхан амьдрал сах шүү дээ. Худуухан яваа нэгнээ түжгээд миний байна шүү дээ. Ямар нэгэн хялбар зан гаргаж надад битгий томор. Өө найз минь, би үр багцан дээрээ баян биш ээ. Өнөөдөр жаргалтай хүмүүс олон байдаг тийм. Гэвч чиний мөнгөтэй төрхтөө надад үнэхээр хамаагүй. Яах вэ, яах вэ, яах вэ, чи надад найз хүсснээр амьдарч чадах саагүй. Би ч юм уу эсвэл чи нэг нэгнээ хүндэт суръя. Хүн гэхдээ буруу давруул амьдрал бараг тийм дөө. Ханаас сонсож надад тэр чөлөө байна. Хамгийн гоё нь би залуу байна. Хайрлаж бас дурлацмаар байна. Амьдрал өөрөө сак юм дөө тийм дөө. Мөнгөтэй босак амьдрал гэж юу? Мөрөөдлөө бид бүгдээрээ. Мөнгөтэй мөртлөө өөрсдөндөө өртөө амьдардаг хүмүүс хөөрхий дөө. Настай энэ насандаа ганц олох залуустай битгий бүтээе сак явсаар дуусъя. Чи бидний бид хэдийн гол тэдэн зорилго мөн биш ээ тийм ээ. Бид дийлээ гүзээ Сак гэж дуулъя. Түр биш ээ, бүр бас биш ээ. Тэр цусгүй залуустай хашуун юмнаас буцъя. Сак явчих, сак явчих. Энэ бүхнийг бид л дуулж байна. Би чихэн сак хадах. Бүх сак явж болохгүй юу? Эрх зүйлийг бодохгүй юу? Тэрэнтэй бараг хороогийн жамыг бид бид цаг сайхан насан саадууд хувцаа амьдрал хоёроо. Сак байдаг, сак байдаг, сак байдаг чи. Энэ бүхнийг мэдчихлээ би. Хүн болгон сайхан хүслээ. Би бүхнийг хальж чадах учраас сак амьдрал хэцүүлээ. Амьдрах үнэхээр сак тийм үү? Хүн бидний амьдрах хугацаанд бэлэн муу зүр байдаг тийм үү гэхдээ хамаагүй чи сак явчих, сак явчих, сак яв. Яадгийг Би дуулж байна. Яадгийг бэ? Хэдэн задаа бид гэсэн үгээ хэлмээр байна. Би цөмөрөө дуулмаар байна. Хагас сонсож надад тэр чөлөө байна. Хамгийн гоё нь би залуу байна. Хайрлаж бас дурлацмаар байна. Амьдрал өөрөө сак юм дөө тийм дөө. Мөнгөтэй бол сак амьдрал гэж юу? Мөрөөдлөө бид бүгдээрээ. Мөнгөтэй мөртлөө өөрсдөндөө өртөө амьдардаг хүмүүс хөөрхий дөө. Ханаас сонсож надад тэр чөлөө байна. Хамгийн гоё нь би залуу байна. Хайрлаж бас дурлацмаар байна. Амьдрал өөрөө сак юм дөө тийм дөө. Мөнгөтэй бол сак амьдрал гэж юу? Мөрөөдлөө бид бүгдээрээ. Сак явчих, сак явчих, сак Мөнгөтэй мөртлөө өөрсдөндөө өртөө амьдардаг хүмүүс хөөрхий дөө. Сак явчих, сак явчих, сак яв. Сак яв 8 сарын 8 дээр. Баярлалаа. Ингээд Багатай хориг live session байна. Монголын хипхопын амьд домог болсон. Ice Top хамтлаг хүрэлцэн ирсэн байна. Хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. Баярлалаа. За, хоёулаа ингэж харахгүй болох. Яг таны нуруу руу хараад шүү. Ингээд Ice Top хамтлагийн ах нараар яг ойрын сонь сайхан юу байна? Сайхан наацгаасан уу? Одоо яг ямар ажил дээр төвлөрч ажиллаж байна? За, Монголынхоо нийт Монгол ард түмэндээ баяр наадмын мэнд төргөе. Бүгдээрээ сайхан наадсан уу? Бид бүгд сайхан наадсан. 8 сарын 8 гэж нэг сайхан өдөр байгаа. Аавуудын баяр, харцуудын өдөр. Тэг миний шүтээ ирж байгаа бас гоё өдөр. Богигийн шүтээ. Миний хайр ирж байгаа. Yeah. Шинэ уран бүтээлүүд бас удахгүй нэг нэгээрээ цацагдаад тэгээд ямар ч байсан 8 сарын 8-нд маш гоё old school, жинхэнэ old school тоглолтыг одоо тавих гээд байж байна. Тий, бидэнтэй хамт одоо 29 жил бидний дууг сэтгэл зүрхэндээ ингээд амьдруулад биднийг одоо энэ хүртэл ингээд оршин тогтнуулж байгаа та бүгдийг чи урьж байна. 8 сарын 8-нд пик бүгд хүрээд ирээрээ. Төв цэнгэлдэхэд хүрээд ирцгээгээрэй. Тэгээд маш олон гоё сюрпризүүдээр дүүрэн сайхан нийжгэр хип хоп тоглолт болно. Бас гадны. Onyx гэдэг хамтлаг маань зочноор хүрэлцэн ирж байгаа. Тэгээд За, ойрын сонин сайхан тийм байгаа юм байна. Сая хамгийн эхэнд дуулсан Сак гэдэг дуу байгаа тий. Яг энэ дууны түүхийг бас бидэнд хуваалцвал сонирхолтой байх. Хаанаас яг энэ Их дали орж ирнэ л тий. Кас таун гээд тий газар бид нарт нөгөө Сак пивийг Кас пивийг ингээд сак болгоод тэгээд анхны одоо захиалгын дуу хийж ирсэн. Тэгээд ер нь бол энэ үгээрээ бол залуучуудыг сак яваасай гэж хүсдэг. Харин шингэн талах гэж ганцхан үг ордог. Ер нь бол тий. Тэгээд залуучуудыгаа сайн сайхан амьдраасай гэж iStop бид үргэлж бодож явдаг байгаа. Дууныхаа үг шүлэг, үзэл бодлыг бас ирээдүйн болсон дүү нартай за бас жоохон учраа олохгүй байгаа үе тэнгийнхээ ах эгч нартай бас хөгжмийн хамт бидний шүлгийг сонсоод бас амьдралдаа хэрэгтэй мессеж авдаг болов уу. За, тэгээд бас цаашлаад улам шимтээд iStop-ыг сонсвол бас хөөрхөн амьдралын ухаан заачих тиймэрхүү уран бүтээлүүд ер нь байдаг. Тэгээд САК уран бүтээл маань бас ер нь тийм сэдэлтэй байсан боловч олон жил дуулагдаад залуучуудын маань бас сайхан дуулах дуртай. New Star Studios гарч ирсэн BX тахилтыг хамт дуулж ирсэн. Ер нь бол iStop хамтлаг бол ер нь тэ хэн нэгэн сайн сайхныг уриалах ёстой бол тэ тэр нь бол бид нар өөрсдийгөө гэж ер нь боддог. Тэгэх гэж ирсэн хүмүүс ч гэж боддог би. Тий. Тийм САК дуу маань бас урт настай удаан жаргалтай олон дуунуудын маань нэг юм уу гэж тий. Тийм, манай Багатай хоёрыг дээр яг нөгөө дууны түүх тэгээд бас зохиосон хүмүүсийг яг дурдах хэрэгтэй байдаг. Сая New Star Studio гэдэг чинь тий. Тахилтын аяыг жишээлбэл яг Яг тахилтын аянд BX одоо үггүй те. Яг ингээл гайд нь гаргаа тэгээд үгийг хийгээл тий анхны дуу бол гарч ирсэн. Гантүр ах ажиллаж ирсэн тий. Тэгээ Гантүр ах ажиллаж ирсэн. Аа, зүг. Энэ дуу маань бас сүүлийн үед бас янз янзын сонин сонин хувилбартай болоод олон өнгөөр бадамлан асаад янз янзаар л явж байгаа шиг. Дуу маань бол ерөнхийдөө Ice Top хамтлагийн дуу байгаа. Тий. За, дараагийн дуу ямар дуу байгаа вэ? За, манай хүн зарим нэг зочид дуучид маань ирээгүй бид дөрөв бас чадан ядан дуулж байгаа дуунууд байгаа шүү. Тий. Дандаа харцуулаар энэ удаагийн дугаар аягүй гоё эрчүүдээр харчуудаараа гэдэг шиг. Дандаа хар хувцастай улсууд байна. Дандаа эрчүүд байна. Өөрөө маань аль суманд яваа гэсэн бэ тий. Тэгээ энэ жилийн наадам ч бас аягүй өргөн дэлгэр уран бүтээлчд маань. За, тэгээд найз нь бол наадах чинь насаараа л дууллаа штэ л гэсэн шүү. Тэгээ энд хайртай дуугаа та бүхэндээ зориулж байна. Хүрхээ чимэр хөлөө олохгүй унаж бүдэрч явнуудаа. Би бодуудаа цаг хугацаа харууландаа. Чи ч гэсэн буруутай, би ч гэсэн буруутай. Чанга хэлсэн үгийг чинь би даах нуруутай. Аль багадаа чамд би чинь хайртай байсан юм шүү. Харин чи минь нэг л дааж өөр хүнийх боломжтой. Нүгэл буян хосон За, энэ дуу хүмүүс дуулах. хорвоо дээр нүдэн нүдмэ сунгаад явхад үнэхээр хэцүү юм. Хайр гэж байдаг юм да. Учиргүй газар намайг Заваа. Энэ үдшил чамайг бодсон газраа би чихүнэ. Зөөлөн сайнэг цагийн аясаар намайг үлээ. Хайртай чамайгаа бодон би энэ амьдралыг мартаад халуун хайрыг чамд өгч үрдийн жаргалыг хүсэхдээ тосгоо сайхан чамаас аван салахгүй гэж тэврэхдээ бусдад хэлээгүй хайрын үгсийг охин чамдаа шивнэхдээ намун сайхан үдэш бүрийг чамтай хамт өнгөрөөсэй надад байгаа нандин бүхнээ зөвхөн чамд зориулсан насан үүр хоёул үргэлж хамт бай хайр би надад хайрын чи минь үнэн чарай өгөөрэй. Жижиг намайг гомдоож урдууж үлүү зовоодог байсан. Чамайг алдахгүй гэхээр сэтгэл дотроо би үргэлж яасан. Энэ өдөр чамайг бодсон газар удаан хүлээн хүлээн. Зөөлөн сайнэг цагийн аясаар намайг хүлээн хүлээн хүлээн. Зүрх минь чамайг ирэхгүй бодов хэмээ. Түгшин түгшин зогсож ирсэн цагийг хилээ хилээ. Чи минь ирж сэтгэлийг минь сэргээ сэргээ. Би хоёр бисээ тэр жаргалтай наахгүй инээ. Эрхгүй хайр гэж байдаг юм байна. За харчуудыг сонсъё. Урсгал нүрнэс газар даган намайг зовоон. Энэ үдэш чамайг бодсон газраа би чихүнэ. Зөөлөн сайнэг цагийн аясаар намайг хүлээн.. Чингүүнээр хайрлаж байвал чамайгаа би чинь хайрласан. Оо тийм ээ охин мэ одоо ч би чинь чамдаа хайртай. Хайр тонгор бүсгүй минь хамтаа хоёул жаргалтай. Аль багадаа чамайгаа би чинь хайрлаж чардаж явдаг байсан. Анхны хайрыг тэнгэр бурхан дээрээс төлөж гарсан. Гэтэл яав тэр минь яав дэлхийд дэлхий бодлоо авч бяцхан бие зовоодог бай. Гэтэл чи юу даа шалгуу. Би бидэд дасан дасаар бидний эндээ бидний үлгэн жаргал гэж хоёр бидээ асуусан. Итгэл хайрыг чи дасангүй итгэл даруй би байсан. Ингэж явсаар итгэл алдарсаар энэ хайр минь нэг л учир бид бүдэг ингэж амьдрах дуран зориг гэж юм байхгүй. Учир мэддэг илүү сайхан дахин нэгийг хайгаад шахах. Хайр чи дууны сонсоод хайр чи минь юу дэр гайх. Хийгээдээ хайртайгаас шахацар гэж юунд айх байхгүй гэж байдаг юм Оршин газар намайг зовоо. Энэ чамайг болсон газар би чи хүлээ. Зөөлөн сайнэг цагийн аясаар намайг хүлээ. Yeah, baby, хайр гэж байдаг юм байна. Оршин газар даган намайг зовоо. Энэ биш чамайг бодсон газар би чи хүлээ. Зөөлөн сайнэг цагийн аясаар намайг хүлээ. Хөрөн чимэр хөлөө гурж бүдэрч явнуудаа би бодуудаа цаг хугацаа харуулдаа жижигсэн буруутай би ч гэсэн буруутай чахилсан үгийг чинь би даах нуруутай аль багадаа чамд би чи хайртай байсан юм шиг хайр чи минь нэг даач өөр хүнийг болж нүгэл буян хосолсон хүний хорвоонд нүдээр нь сургаагаад явах үгүй хэцүү ёо. Yeah, baby. Оо, харцуудаар авсан чи бас харгаал байд юм байна. Бас даруухан дуулах чи зүгээр ч идэм юм. Амархан ч. Бас гоё юм шүү дээ. Багторгийнхаа бүх хөгжимчдтэйгээ хамт тоглосон сайхан байна. Амьд хөгжимд бас бид бас дурлаад байгаа. Бас энэ тоглолтон дээр маань бас ах нар маань нэг тоглох бол ахан дүүс дүү бас байгаа. Никто хамтлагийнхан маань бас бидэнтэй хамт бас амьд хөгжим тоглоно. Тийм маш сонирхолтой тоглолт болно гэдэгт итгэлтэй байна. Onyx хамтлаг ирж байгаа. За миний Pedro Star. Яа нөгөө амьд хөгжим гээ ярьсан. Тэрнээс гадна нөгөө Цэнгэлдэхэд сая бид нар бас хоорондоо ирж хат гурав дахь тоглолт юм байна. Цэнгэлдэхэд хийж байгаа. Тий. За бид нар хамгийн анх талигаас хагийн ах ичээг би өвчтөй байх үеэр бид нар Монголын ард түмнээс ханди цоглуу задгаж имжлүүлж тэр хийж ирсэн тий. Баярлалаа Тэгээд тусалсан бүх хүмүүстээ зориулаад баярлалаа гэдэг тоглолт. 16 он тоглож. Тий. 10 хоногийн өмнө хийгээр шийдээд зоригтлоод хийгээд тий Цэнгэлдэхийн хаалгыг гоё нээсэн хүмүүс хэлдэггүй Булган сүүлтэй л байгаа. А тэгэнгүүт яг хамгийн том том тайзууд гэх юм бол Цэнгэлдэхийн тэр тоглолтуудыг хийж болж байна. За тэрнээс гадна мэдээж анхны тайз гэж байгаа шүү дээ, тий. Тэр анхны яг бөөнөрөө нийлээд бидний сонссноор бол 16-уулаа анх хамтлаг болж исэн гэдэг түүх байдаг тий. 1998 он би цэрэгт явахаас өмнө гэдэг чинь Төв аймгийн Борнуур сумын соёлын төв ордонд соёлын төвд тий. Тий. Нөгөө хамтлагаараа очиж анх бүжиглж ирээ тоглолт хийж исэн. 6 сарын 1-ний өдөр юм байна. Тэр анхны тайз. За тэгэл топ 10 3 сарын 18-нд бүхий өргөөнд тэгэл Лазерленд тэгэл UB Palace тэгэл Open Air стадионд. Ер нь хамгийн гол нь дандаа манай хамтлаг тий бас нэг юм сонин нэг юм үйл явдал тохиолддог. Юу вэ гэхлээр жишээл одоо UB Palace хамгийн анх үүд хаалга нээж байхад нь хамгийн анхны тайзан дээр манай хамтлаг гарч ирлээ. Тэгэл бүхий өргөө тий одоо манай талигаач маань зөрөгтэй хүн байсан тий. За энэ зүгээр хамгийн том заал хаана тийшээ л явдаг байсан. Дараа жил бас бидэнд 30 насны өмнө тохиолдож байгаа тий. За Сүхбаатарын талбайд бас Улаанбаатарын үдшгээд наадмын дараа болдог тэр шоунд бас бид нар бас горьдлого тавьж байгаа. Энэ бидний оочир бол нэлээн төгсөж байгаа гэж бодож байгаа. Хэрвээ тэрийг манай улс тий дарга сайд нар зөвшөөрвөл Улаанбаатарын үдшийг дараа жил наадмын дараа I stop амлаа авъя. Нийслэлийн удирдлагууд маань сонортой аваарай. Байж болох дуунуудыг бүгдийг дуулъя гэж бодож байгаа. Тэгэлгүй яхаа яг 30 жилийн одоо заагн дээр 29 жил болж байгаа шүү дээ. Яг 30 насны энэ босгон дээр ирээд тэгээд iStop хамтлагийн яг уран бүтээлтэй тэгээд ингээд уран бүтээлийн чиг шугам залууст өөрсдийн яг үзэгч фэнүүдтэй зорьж. Зориулж тэр хийж байсан мессежүүд нь яг юу байдаг вэ? Ер нь яг одоогийн энэ өнцгөөс. Ер нь л одоо чи гадаа гараад юу хардаг вэ те? Тэрийг хэн нэгэнд хэлэх ёстой байдаг бол хэлэх ёстой. Тэгээ тэрийг цаг тухайд нь хүргэе л гэж боддог. Ер нь хэн нэгэн бас хүргэчээсэй л гэж хүсдэг. Гэхдээ тэгээ бүгдийг л хүргэдэг те. Удахгүй бас та бүхэнд бас залуучуудыгаа зөв сайхан хөдөлмөрт уриалсан шинэ дугаар удахгүй бас барина. Баачка ах маань бидэнтэй хамт найзын минь хойноос хийсэн тэр сайхан дуунд оролцож маш том уран бүтээл болсон байгаа. Аа бас Монголын их найрал хөгжимчдөд сэрсэн тал гэдэг дууг бас хийсэн байгаа. Ер нь бол тий маш олон бүтээлүүдийг энэ богинохон хэдэн хоногт та бүхэнд бас хүргэнэ. Шахуухан шиг шахуухан шиг шахаа шахаа явж байна. Маш завгүй ажиллаж байгаа юм байна. Яг одоогийн зарим залуу хипхопоор одоо уран бүтээл, хипхоп урсгалаар хөгжим хийдэг залуучуудыг юу ч хийдэн дээ. Эмэгтэй хүнийг ийм үл хүндэтгэдэг болчихсон юм байна ч гэдэг юм уу те. Нэг ийм өнцгөөс бас зарим хүмүүс ярих тохиолдол байдаг. Тэнгүүт өнөөдөр ингээ Багтаориг live session дээр тэ одоо энэ дараагийн бидний дуулгаж байгаа дуу бол маш гайхалтай хайрын дуу байгаа те. Тэр дууны тухай бас түүх дурсам. Хандаа зориулаад бас шүлгийг биччихлээ. Хийт гээд байгаа. Хийт гээд хөөрхнөө гээд. Тий. Хөөрхнөө. Энэ дуу маань бас олон жил насалж байна. Тий. Ямар ч байсан дуу бол заавал тийм гоё эзэнтэй амьд тий. Өөрийн гэсэн нэг юм оршихуйтай байж түүхтэй байж амьдардаг болов уу гэж боддог. Хүн юу дуулан түүгээр амьдардаг байх гэж боддог. За тэгвэл бүгдээрээ Ice Top хамтлагийн хит дууг хөөрхнөө гэдэг дууг <laughs> хүлээн авч сонсцгооё. За хөөрхнөөрөө аялцгаая. Энэ бол хит дуу. Арганы дулаан чиг надад чи минь нөгөөч. Над чамайг хайрлах сэтгэл над хорвоод ховорхон. Чамдаа би ч үнэхээр хайртай. Чи минь надад хайртай тийм охин байна. Чамдаа би ч үнэхээр хайртай. Чи минь надад хайртай тийм охин байна. Харамсалтай нүдэн бүсгэд хайртай болж би хан гурван сэнгэрт хайрлаж намайг байх чи надад итгэл байна, хайрлах сэтгэл байна. Үргэлж чамтай байна гэсэндээ энэ дуугаа дуулаж байна би. Тэгээ тэнгэрээс бид хоёрын тэр сайхан болцоо чинь дэм болон би нэ хайрлаж яваарай гэсэндээ Ертөнд дайсан өөрөө зайлан зун болж цасрайлан өнгийн цэцгээр чамайгаа байлан үүрд хамт өөртөө байлан. Энэ чинь хэн юм, тэр чинь хэн юм гэж хүүхдүүд асууж байсан. Яарсан дарсан сэтгэл ганцхан чамдаа хайртай байсан. Хайрлаж байсан, дурлаж байсан. Хараа чамайг дурлаж байсан. Эдгээр сэтгэл надад Иш тийш явчихгүй гэсэндээ би биендээ хайртай дуртай хамтаа жаргалтай байдаг байсан гэдгийг чи минь мэдэж байгаа. Чиний сэтгэл миний итгэл бид хоёрыг холбож байна. Хамтаа байхдаа хоёулаа хамгаас илүү жаргалтай. Нарийн дулаан чиг надад чи минь нөгөөч. Над чамайг хайрлах сэтгэл над хорвоод ховорхоо. Чамдаа би ч үнэхээр хайртай. Чи минь надад хайртай тийм охин байна. Чамдаа би ч үнэхээр хайртай. Чи минь надад хайртай тийм бүсгүй байна. Намун үдэн шок жавтаа сарууд гудамжаар алхахдаа найз нөхдийн ярианы сэдэв болох хоёр амьдрахдаа чиний сэтгэл миний итгэл чамайг хайрлах миний зүтгэл сэтгэл итгэл зүтгэл мэ. Чамайг хайрлах итгэл мэ хайрт мэ. Нар шингэтэл хамтаа зогсон наан цаан хамтдаа алхан хайран бусдын хайрыг дааж явсан үеэ санаж байна уу хайрт мэ. Би биендээ хайртай дурласан бидний үерхэл үгээр бүхэл үнэхээр агуу дурлал. Халуухан дулаахан хайр минь насаж байна. Хамтдаа би чамтай би цугтаа алхаж байна. Өнгөн өнгийн цэцгийн дэлбэ хайртай хайргүй хайртай хайргүй гэж дассан сүнчийн дэлбэр хайртай гэж үлдээ хайр. Өнгөн өнгөн шунахгүй өнгөтэй хачгүй урахгүй зөвхөн чамайг хайрлах сэтгэл ганцхан надад байна. Огшгүй байна. Чи минь надад хайртай гэдэгт би чинь итгэж байна. Чамайг хайрлах болон цаггүй гэж чамтай байна. Маргааны дулаан чиг надад чи минь нөгөөч. Над чамайг хайрлах сэтгэл над хорвоод ховорхоо. Чамдаа би ч үнэхээр хайртай. Чи минь надад хайртай тийм охин байна. Чамдаа би ч үнэхээр хайртай. Чи минь надад хайртай тийм. Баясан энэ тэдэнд байдаг шүү дээ. Түгшин зориг зүрх минь чам руу тэмүүлшээ. Сэтгэлийн минь сэргээ би сайхан бүсгүй мэн. Итгэлийн минь хэмээн тэг эрхий бүсгүй мэн. Энэ чинь чи шүү бүсгүй чи шүү ганцхан чамд хайртай би шүү дуусашгүй. Харин хоёр түүр чирэн шүү. Хайрлаж байна уу дурлаж байна уу хамтаа гоё жаргалтай байна уу надад чиний Сэтгэл байна уу? Намайг хайрлах Итгэл байна уу? Найз чамдаа үнэхээр хайртай. Нар гурван хоёулаа хамтаа жаргал зовлон бүгдийг дуулан бусдын үгэнд яг гурван. Ядаа тэгүүхэн сэтгэл ярга чамтай зүрхтэй ялгуу бидний хайрыг ивэлдэ магтаа гэж мухта хожим харамс гоё харцсан гэж бодгүй итгэлтэй. Үнэндээ үнэхээр чамдаа дэндүү дассан да. Дассан сэтгэл үнэхээр хэцүү надад хайр минь нүртэй тэнцүү дарга хугацаанд чи би дуртай дандаа чи минь надтай хамтаа. Дараа дуудаа чиг надад чи минь нөгөөч на чамайг хайрлах сэтгэл над хороо ховорхоо чамдаа би чинь үнэхээр хайртай чи минь надад хайртай тийм охин байна чамдаа би чинь үнэхээр хайртай чи минь надад хайртай тийм бүсгүй байна даргааны дуудаа чиг надад чи минь нөгөөч на чамайг хайрлах сэтгэл над хороо ховорхоо чамдаа би чинь үнэхээр хайртай чи минь надад хайртай тийм охин байна чамдаа би чинь үнэхээр хайртай чи минь надад хайртай тийм бүсгүй байна. Хөрхнөө хөрхнөө. Yeah. Хөрхнөө хөрхнөө. Бараг дуулаад байна. Yeah. Yeah. 8 сарын 8-нд уулзацгаая. Ice Top Onyx. За маш их баярлалаа. За ингээд манай Багтаа live session бас өнөөдрийн дугаар дээр маш онцгой зочин байгаа. Тэгээд Никита хамтлагийнхныгаа урьж байна. Бидний Ах нарыгаа урья. Ах нарыгаа урьж байна. За ингээд бидний энэ дуу бол дөнгөж сая цоож нэр төрж байгаа юм дуу байгаа. Тэгэхээр зарим нэг маань үгээ наан цан оруулах тийм асуудал гарч магадгүй. Анхны сонсогчид та бүхэнд болж байгаа. Бидний одоо саналыг хүлээн авсан Никита хамтлагтаа баярлалаа. Тэгээд тэнгэр твс хоёр найздаа зориулсан хамтлагийнхаа босс зориулсан хамтдаа амьдрах сайхан байлаа. Дууг хүлээн авч сонсоно уу? Хайр сэтгэлээс зүрх рүү үрдийн зам хайрын амьдрал зуудын аялал зүрхний чим алдаж онох цаг ухаарал урам өгсөн уучлал аясын сайлаг чамайг намайг таних учир шалтгаан. Нэг л дотн мэдрэмжийн нэрлийн холбоос. Өнгөрснөөс өөрийгөө бусдад ачилсан золиос. Батлах алсгүй хорон мөнчүүдийн алтан хэлхээ. Энд чарамлаагүй сэтгэлийн үг хотын тэртээ. Дэлхий чи хөрсөн дор амгаланд орсон хангийгаа би хүндэтгэн би хий. Дэн тэнгий дивжээ тайзан дуртай бүжээ хий анд туулах замтрам яг ард минь бац цогсон багын андан тэнгэрийн олбод гэлгэж үтсэн тэнгээс гадар цолоож утсан тэртээ тэргүй бидний үнцэн төг болон хойно үлдсэн ирсэн шидэд бүрэлдсэн залуу нас хамтаа үлдсэн хамтаа амьдрах сайхан байлаа. Нэг нэгнээ алдаа оноо давтан жолох та дуусан чиг дуулах амьдрах сайхан байлаа. Ирэн the joy Ирэн халжаа Ice Энийг минь эмтэж бай. Андмин чи Сая барай Алсын асаас биендээ иргэн ирээрээ. Зүг зүгээ санаа нийлэн бүжгээ хамтаа бичигнүүсэн олон жил хөгжимд угаан найз минь хамтаа гэрэлтүүлсэн бүгд болж бүтнэ гэсэн сэтгэлээрээ тэмүүлсэн үргэлж тоглох залуугаараа дурсан. Үрдийн миний сэрүүхэн сайндаж буудаж тундаж гадар сэргэн мандаж хамтаа цугтаа. Туусан бүхэд Бики Ёсли Ice Cool андыга бид дурсан сананд Ike Man I stop rest in peace. Дэлхий чи хөрсөн дор амгаланд орсон хандыгаа би хүндэтгэн мэхий. Дээд тэнгий дэвжээ тайзан дуртай бүжгээ хий анд минь туулах замдан яг ард минь бац цогсон багын адам тэнгэрийн отмод гэлтэж үтсэн тэнгэрээс гадар тунаж үтсэн. Тэр тэргүй. Бидэнд бүрдсэн залуу нацаг хамтаа үлдсэн хамтаа амжих сайхан байна. Нэг нэгнээ алдаа урдаа зовсон жаргал дагаад дуусан чиг дуудаж чадах сайхан байна. Анх бэ! Санамсаргүй дурсамжууд хормын төдий тэрэн сэтгэлийнхүү дуугдсан үгс амьдралыг бичнэ. Таны үгүй цаг хугацаа зогссон мэт болсон. Эргээд ирэх шившин эсвэл зүүд байсан. Эргээд бодоход хамт байсан өдрүүд ингэж гэлээ үндсэндээ мөчүүд зүгээр л алхаж зүггүй инээ зүрхэнд гэрэл асааж үлдээсэн бид ээ. Хайртах би та хайртай та Ice Cool. Илэн халжаа илэг минь эмтэрч байна анд минь чи сайн яваарай алсын алсаас бидэндээ эргэн ирээрэй.